24 онд Улсын их хурлын сонгуулийн дараагаар шинээр бүрдсэн парламент 126 гишүүнтэй бүрдсэн 5 намын төлөөлөл. За ингээд ер нь бол зарчмынхаа дагуу өмнөх парламентын үед хилцэгдэж эхэлсэн батлагдаагүй за өргөн баригдсан хуулийн төслүүд бүгдээрээ одоо буцдаг. Ингээд шинээр хуулийн төслүүдийг боловсруулж явдаг. За ийм ч учраас дөнгөж одоо үйл ажиллагаа эхэлж байгаа энэ үе дээр нь тухайд Улсын их хурлын дарга амар баясгалан 54 хуулийн ажлын хэсгийг байгуулсан байдیں۔ 24 оны 10 сард. Тэгээ нэг ажлын хэсэг нь бол яг намын чимэг гишүүнээр ахлуулад яг энэ одоо өнөөдөр Монгол улсад тулгамдаад байгаа энэ тамхины асуудлыг цэгцлэх ийм хуулийн ажлын хэсэг 24 оны 10 сард байгуулагдсан байдээ шүү. За бүтэн жилийн хугацаанд ажилласан 25 оны 9 сард өргөн барьсан. 25 оны 9 сард өргөн барихдаа 76 гишүүний хамтаар өргөн барьсан байдаг шүү. Тэгэхээр энэ зөвхөн намын чимгийн одоо хийгээд байгаа асуудал огтос биш. Энэ бол одоо хуучин парламент бүхлээрээ буюу 76 гишүүн хамтдаа өргөн барьсан байд. Тэг яг энэ өнгөрсөн хугацаанд ажлын хэсэгт орж ажиллах гэж ганц 2 хүн одоо энэ гарын үсгээсээ буцсан байх магадaltaй. Тэрнээс өөрөөр дахиад одоо гарын үсгээ татсан одоо хүмүүс байна уугүй юу гэдгийг бол хэлж мэдэхгүй. Гэхдээ ер нь бол тухайн үедээ маш олуулаа энэ асуудал чухал юм гэж одоо хуулийг өргөн барьсан. За энэ зөвхөн өсвөр насныхныг залуучуудыг хамгаалах гэдэг асуудал огт бас биш шүү дээ. Энэ ер нь нийгмийн эрүүл мэндэд анхаарсан асуудал. Нас оролтын 30% нь баха. Буюу одоо жилд Монгол улсад тамхинаас шалтгаалсан нас оролт ойролцоогоор 4300 байна гэж эрүүл мэндийн яам ярьж байгаа шүү дээ. Энийг одоо тодруулж чин бүрэн гишүүнээ бас хэлж өгөөрэй. Нийт одоо тамхинаас гаралтай тамхины одоо энэ үүсэлтэй эрүүл мэндийн шалтгаанд нас оролт хэд байна вэ? Энэ зөвхөн хүүхдийн асуудал биш. Эрүүл мэндэ бодоод цахилгаан тамхи татж байгаа гэдэг юм. Уучлаарай та эрүүл мэндэ бодоод тамхи эрүүл мэндэ үнэхээр юм бодож байгаа бол тамхинаас гарах л байхгүй да. Тодорхой асуудлууд шийдэгдэж байгаа. Би бас жаргалан гишүүнийг яг энэ татврын асуудлыг хариуцаж ахлаж одоо ажилласан учраас яг одоо шүүмжлээд байгаа. Адилхан татвар биш харин одоо шаталсан буюу одоо тухайн одоо бүтээгдэхүүний үннээс нь хамааруулсан ийм одоо ямар татвар энэ зохицуулалт оруулж ирж байгаа вэ гэдгийг нэг хариулж өгнө. Дээрээс нь нөгөө яг энэ цахилгаан тамхи вейп зэрэг тий олон удаа хэрэглэгддэг энэ одоо шинэ энэ тамхин бүтээгдэхүүнээс эд ангиас нь одоо татвар авахгүй гэдэг ийм зохицуултыг оруулж ирж байгаа гэдгийг бас тодорхой хэлж өгөхийг хүсэж байна. За намын чимэг гишүүнтэй одоо би ч одоо 76 гишүүний нэг байхгүй юу? Хамт өргөн барьсан. Бид нар одоо энэ хамрын тамхи мэмхийг хоригдсан асуудал огт оруулаагүй шүү дээ. Тэгээ энийг одоо өчигдрэл энэ гайлын татвартай холбоотой Евразийн хэлцээртэй холбоотой онцгой татварыг бүр онцгойлж одоо хамрын тамхи гэж оруулж ирснийг наашаага нааж орж ирэл одоо шүүмжлээд байгаа байхгүй. Тийм юм огт байхгүй гэдгийг хэлмээрэн. Тэгээ энийг намын чимэг гишүүн болохгүй л одоо бас дахиад энийг хэлж өгөхийг хүсэж байна. Надад бол нэг л одоо юу гэдгийг анхаарах ёстой асуудал байна гэж санагдаж байгаа. Шижир гишүүний одоо саяны хэлсэн ярьсантай холбоотой нэг асуудал байгаа. Гэхдээ түүнийг одоо асуултуудтай хариулт авсныхаа дараа нэмж асууя. За асуултанд хариулъя. Ажлын хэсгийн ахлагч Чин бүрэн гишүүн. За тамхины энэ хяналтын хуультай холбоотой ажлын хэсгийг ахлаж ажиллахад бас одоо зориуд бас одоо энэ эрүүл мэндийн асуудалтай холбоотой учраас би өөр ахалж энд ажиллаж байна. За тэр ч утгаараа ер нь бол Монголд жилдээ нэг 18 орчим мянган хүн одоо нас бардаг. За үүний одоо эрсдэл хүчин зүйл гэж хэлдэг тийм ээ. Эрсдэл хүчин зүйлийн нөлөөлөлд бол одоо тамхи бол орж байгаа. Тамхи гэдэг дотор бол ганцхан никотин биш. Никотин бол донтуулж байгаа. Түүний дагалдаж орж байгаа олон одоо энэ ароматлаг бодисууд нь одоо хорт хавдар болон бусад одоо өвчний шалтгаан болж байгаа. Тэр ч утгаараа ерөөсөө өвчний гол шалтгаан эрсдэлд одоо хүчин зүйл гэж бид нэрлэдэг. Тухайлх юм бол хорт хавдрын шалтгаанд одоо хүний одоо буруу зуршлаас хамааралтай хорт хавдар үүсэх эрсдэл 30% гэж үздэг.
Нэгсэндээ одоо илүүдэлжингүй, арх уудгүй, тамхи татдаггүй байх юм бол та хор тавдар өвдгөө эрсдэл 30% борно л гэж ойлгох шүү дээ. Тийм ээ. Тийм учраас бол одоо тамхи бол сайн гэж хэлэх хүн энэ дотор байхгүй. Жаргалыг шүү хариулъя. За тамхины хяналтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн ажлын хэсэгт орж